Монреалаас өөр ингээд weather байгаас тэгэхээр хаана гэж бодож байна? Би юу юм аа? Хүйтэн байна. Энэ өчигдөр оройн 9-өөс ирээд тэгээд өглөөстэй юугаа газар олох гэж баахан ийш тийшээ баахан жоохон ингээд анх ирсэн учраас ингэсэн. Гэхдээ одоо яг анх хамгийн эхэнд очих газар олсон байна. Вау. Olive Young. На одоо нэг өглөөний цай уугаагүй явж байна. Ерөөсөө юм хүйтнийг ингээ ойр ингээ мэдээгүй байна. Жоохон энтийн хүйтний жоохон бассан юм шиг. Тэд бараг ингэж таардаг шүү дээ. Аха. За та юм өмсөж байгаа. Би бүр юм ноолуур ноолуур ноолуур. Нийл ноолуур. За одоо ингээд кафед орчоод уулзацгаая. Тэгээ жижигэн жижигэнгээ бичлэгээ яг учраас үзээрэй. Тэр Starbucks-аас юм авсан. Sydney нэ. Манай идэх юмсан гэрэл нь ямар аймар гялбат юм бэ? Би матча авсан маань ийм сэндвич. Ээж Бас адилхан сэндвич омлет тий. Одоо бид нар нөгөө хамгийн алдартай Starfield Library явах гэж байна. За манайхан Солонгосын алдарт Gangnam Style гэдэг хөшөөн дээр ирсэн байна. Гар. Тэгээ энэ ч нэ ингээд нөгөө дуугаа тоглуулж байна. Тэгээ энэ ч жижиг сажиг юм бичсэн. Яг юуны талаар яасан яасан ингээд зогсолгүй тоглолт юм байна. Энд чи видео нь Вау. Тэр COX гээд нөгөө том алдарт номын сан руу явж байна. Эдэн ингээд би бинтэг. За манайхаа тэнд нөгөө Jungkook байцгаа байна. Солонгосын бүх алдартай жүжигчид эдгээр энэ тэнд байна цаана манайхаа. Тэгээ энэ чинь ингээд хөшөө энэ ээж энийг монгол хүн гэж байна. Монгол хүний хувцас өмсөн. Тэр дэлгүүрт нь ороод ирсэн байна. Ингээд ирээд одоогийн байдлаар ингээд сэтгэл ямар байна? Солонгосын талаар юу гэж бодож байна? Анх ирээд. Би нөгөө төсөөлж исэн бол хөхгүй байна. Та бидний хоол ирсэн байна. Амхай. Халуун хоол маань. Данш өгсөн байна. Махыг хараа махан бүр аймар жоохон мөртөө уургуул. Ийм жижигэн жижигэн кекс байна, кафе матча. За манайхан нөгөө Starfield номын сан дээр ирсэн байна. Тусдаа биш. Тэгээ тийшээ явангуут дэлгүүрүүд байгаа. Жижигэн shop мó бид нар. Буугаад дээшээ гарангуут дахиад нөгөө талд нь юм байна. Энд чинь хүмүүс ингээд суугаад байж тийм ээ. За манайхан буудалд авсаад ирлээ. Зүгээр дуусчихэд тэгээд би нөгөө хүмүүсийн дандаа ингээд туршиж үздэг юм туршиж үзгээд энийг аваад тэгээд бүс тэгээд юм бананаас холиод амсч үзлээ юм. Энэ зүгээр гоё. Манайхан би үсээ засуулсан байна. Вау. Үсээ тариулсан. Хаана тариулсан тэгээ ямар байсан нь яг дараа өөр гоё бичлэгэн дээр бүх юм хэлж өгье за юу. Одоо бид нар яг Gangnam ирсэн. Gangnam Station дээр явж байна. Station дотроо бүр аймар их дэлгүүр идэм байна. Бүр яг shopping center л гэсэн үг. Яг тэнд. За зураг авахуулчаа тэгээд нөгөө street дээр очиж уулзсан. Ха юм буудаг газар ирсэн байна за юу. Хоолоо дахиад хоол ирсэн байна. Chips шиг тэгээд юм нөгөө bread stick. Энд чинь шоколад байна. Doritos шиг амттай байна.